Ямар сони юм бэ? За хэлж мэдэхгүй юм байна. Наа чин болж штэ. За эсвэл би л хэлж мэдэхгүй шүү. Тимээ нэрээ тийм те. Ямар ч ирэ чөлөөтэй өрнөх газар бол том өрөө. Гэр бүлийн радиогийн том өрөөнд цуглацгаая. Эхлэр заяа. Дахин өглөө нэмэнд. За өглөө. За. Гэр бүлийн радиод иргэн тавтай морил Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлгийн дараа та бүхэнд хүрдэг дараагийн цэнгийн нэвтрүүлэг бол том өрөө цэнгийн нэвтрүүлэг байгаа. Тэгээд өнөөдрийн дугаараар радиогийн 2 дугаар студид Эрка Заяа Эрдэнэ даваа инх зээнаар та бүхэдээ хамт энэ өдрийн том өрөөний сэдвийг ярилцахаар бэлэн болсон байна. Бэлэн болсон байна. За өнөөдөр бол бид хоёр ер нь том өрөөндөө цаг үеийн одоо сэдвүүдийг одоо ярихыг хичээж байгаа. Тэгж байгаа. Тэгээд угаасаа л тэгдэг штэ. Хаа вэсийн шал хамаагүй юмыг ер нь том өрөөнд бас ярьдгүй штэ тий. Бид нар том өрөөндөө суугаад за одоо бол айл болгонд нэг энэ яриа бол өрнөж байгаа байх гэж найдаж байгаа. Хичээлийн бэлтгэлээ яах вэ? Хаанаас базаах вэ? Юу авах вэ гэх тий. Яах вэ? Манай баг бүр нэг ярьж гэлээ шүү өчигдөр. Хай. Тий. Сургуулийн хөлт болчихж байгаа. Цаад чинь сургуулийн хөлт болсон. Айгүй догдлоостай. Догдлоостай тий. Тэгснэ цаад чинь яасан гэж Тэмүү орё гинэ. Хөөе. Тэмүүгээс юм захин гинэ. 3000 төгрөгийн үнэтэй цүнх авах юм гинэ. За. Зүгээр юм шүү. Аад хичээч. Би тэр 3000 төгрөгийн цүнхнээс баг 30-ыг авч ижил нэг юуг дуусах байлгүй дээ. 50 юу яахгүй юу? 50,000 төгрөгийн бүтэн хичээлээр иргэсэлээ доктор нь бэлдчих юм шүү. Цүнх нь 3,000 юм чи. Баг бэлдэх гээд энэ цадах чинь. Тийм байна. Өөрийнхөө санаагаар бол бэлдчих юм байна. Яг юм аавал нэг чинь яг ойлгохгүй байх шиг байна. Өөрөө яг ер нь бол зовно гэдгийг бас мэдэхгүй байх шиг байна. Үсэг зээжлэх гэж бүс үүлээ үтчихин цадах чинь. Англиар зөв зүгээр уншина. Аха. Монголоор бас уншчихна. Үсгийг нь уншуулахаар баг. Одоо тэр чи одоо багш нар л юм да. Багш нар л минимум хурц ухаанаараа ажиллана да. Наад чинь гэхдээ ийм нэг юм шазрын зантай бас. Үгүй гэчил үгүй чинь. За тэгэхээр үгүйг нь хөдлөхгүй хүн шиг нэг сургачхаас ингээл бодоод энэ яана одоо нэг хичээлийн хэрэгэл яана. За болно. За хичээлийн бэлтгэл хэрхэн хангах вэ те яах вэ гэдэг одоо сэдвээр бид нар өнөөдөр ярилцахад бэлэн болсон байна. Та бүхэн яг энтэй холбоотой санал бодлоо солилцохыг хүсэж байвал өөрийнхөө гаргасан шийдвэрийг эсвэл шийдлийг хэрвээ хуваалцахыг бас хүсэж байж магадгүй юм хин нэгэн. Тэгхийн бол та 9986 104 5 гэсэн манай шууд эфирийн утас руу холбогдоод яг энэ мэдээлэлээ хүргээрэй гэж хүсэж байна. За хичээлийн бэлтгэл гэхээр чинь цэцэрлэг сургуулгуул сургуулийн өмнөх боловсрол сургуулийн боловсрол эхтэд сургуулийн бакалаврын боловсрол магистрийн боловсрол өөр юу гэдэг ер нь сургууль сурах гэж л байгаа бол хичээлийн бэлтгэл хийж л таарж байгаа гэсэн үг шүү дээ. За тэгэж ярил сургууль сураагүй бид нэр хүртэл хичээлийн бэлтгэл гэдэг чинь бид нар л хийгээд байгаа гэсэн үг шүү дээ бас. Тийм шүү дээ. Бас нарийн ярих юм болоод 2026-аас 2027 оны хичээлийн жилд улсын хэмжээнд 258,921 хүүхдийг сургуулийн өмнөх боловсролд хамруулахаас 126,827 хүүхэд нь нийслэлд хамарна гэж боловсролын ерөнхий газраас бол мэдээлсэн байгаа юм байна. За. Овоо их хүүхэд байна тий. 259,000 орчим гэсэн үг байхгүй. 921 гэдэг чинь одоо тийм байгаа зү. Бараг л 259,000 хүүхэд цэцэрлэгт хамрагдах нэ. За тэгээд энэ их хүүхдүүдийн чинь хувцс хунаар одоо тэр хоёул цэцэрлэгээс эхэлэх үү? За цэцэрлэг танаа цэцэрлэг хөвтэй болов? Бага. За байгаа. За юу бэлтдээ ер нь цэцэрлэгийн хүүхдүүд? Сая нэг нь төгсөж байна. Одоо сургууль руу дэвшиж байна. Одоо нэг нь болохоор залхамж халааг навж үргэлжлүүлэн сургуультай орох гэж байна. За. Үгүй цэцэрлэгтээ орох гэж байна. Бага орох гэж байгаа гэсэн үг байхгүй юу? Цэцэрлэгийн бага ангид орох гэж байгаа. Сая ихчигээ бэлтгэл ангид төгсөхөөс өмнө 1 сар хэрээтэй хамт явцсан учраас ерөнхийдөө цэцэрлэгтээ гайгүй тасцсан. Яг тэр багш нь авна. Гэхдээ мэдэхгүй. Шинээр орж ирж байгаа хүүхдүүд уйлал дагаал ойлгох байх л та. Одоо нөгөө цэцэрлэгийн хүүхдүүдийн бэлтгэл гэж ярихаасаа төрүүлээд эцэг эхчүүдийн сэтгэл санааны бэлтгэл гэж бас их ярьдаг. Тийм байгаа. Тий. Аимшиггүй зоригтон одоо тий ичхүр сонжургүйгээр хайж явдаг тийм хатуу зүрх сэтгэлтэй хүн болж хувирдаг штэ. Яг цэцэрлэгт хүүхдээ өгж байгаа хүний хувьд. Манайх одоо тэрэндээ л бэлтэж байгаа да. Гэтэ гайгүй. Бага бол гайгүй. Ер нь нэгдүгээр ангийн хүүхдийн хичээлийн бэлтгэлийн
Надад хараа 2020-с 21 оны бэлтгэх ёстой зүйлсийн чагсаалт байна. Одоо 1-р анги уу? Тэ 1-р анги. За. Цэцэрлэгийнх байна уу? Цэцэрлэг болохоор цэцэрлэг тус бүрээрээ бас өөр яг ерөнхийд нь гарчиж байгаа юм. Багад ингэн, дундад ингэн, ахлагт нь ингэн, бэлтгэлтний ингэн гэж байгаа боловч за бэлтгэл бол баг бүгдийг авд юм угаас анх орж байгаа учраас дундад бол бэлтгэлийн зарим зүйлс нь байдаг учраас багш нар нь үлснийг нь хасаад нөгөөдүүлийг нь ингэж захиж магтдаг байхгүй. Тэгээд дээрэс нь ингэдэм тэр ерөнхийд нь одоо Б харандаа жишээлх юм бол B1 миг ч юм уу те ингээд бүр юуг нь заагаад өгчлөө штэ маркийг заагаад өгчлөө штэ тэрийг нь арай өөрчилж бас цэцэрлэгүүд нь за яг энэ зүгээр идэг шүү энэ цав нь ингээ хатчаад идэг энэ зүгээр идэг шүү гэд хэлээд өгчтэй тэр цэцэрлэгийн бэлтгэл тэр нойлын цаас ариун цэврийн хэрэглэл бичиг хэрэг хэрэгслийг цэцэрлэгт орсны дараа юу навдаг. Дунд дээр бол сая 4 жил яг тэгсэн. Орсныхын дараа за энэ цэцэрлэгийн бэлтгэл шүү. Эх 7 хоног энэ 7 хоногта багтаагаад авчираад өгөөрэй гэж хүчсэн. Хүү дээр бол өөр өссөн шүү дээ. Хүү дээр бол өмнө нь зүгээр яг л нөө улсын тэр юм гарчин тэвэндээ тааруулаад бүх юм аваад 9 сарын 1-нд хүүхдээж чирсэн, ууттай юмоч чирсэн хүмүүс очдог байсан шүү дээ. Арай урдчилж авч өгдөг л үү лээ. Бүртгүүлээд бүртгүүлснийхэн дараа урдчилж өгдөг. Гэхдээ тэр үед бол 9 сарын 1-нд л авчираад аваад ир гэдэг байсан. Цэцэрлэг болгоны дотоод журам нь өөр эдэг учраас янз янз гардаг. Танаа чи 1-р анги их байгаа лөө? 1-р анги байгаа. Байгаа штэ. Байлгүй байдیں۔ Байгаа. Чин байгаа штэ. 1-р анги чинь бүр одоо нөгөө сургуулийн өмнөх боловсролыг бүрэн эзэмшсэн. Тийм. Тэргүүний сурагч орж ирж байгаа. Аяс сурагч. Бөө синтиг юм орж ирж байгаа юм байл. Одоо ангийн дарга орж ирж байгаа. Одоо ангийн дарга болно гэж. Ангийн дарга болно. Ангийн дараа болсон. За би одоо нөгөө эцэг зөвлөл рүү явна. За хичээлийн бэлтгэл юу имүүжин тэгээ юу бэлдэж байна? Бэлтгэх. Одоогоор бол бит хоёр бэлдсэн юм үнэндээ алга. Юу бэлтгэх мэдж байгаа юм чи? Мэдээж ойлгомжтой шүү дээ. Хичээлийн хэрэглэх ойлгомжтой байт юм ба тэр нь? Ойлгомжтой. 1-р ангийн хүүхэд ойлгомжтой. Тууш дэвтэр дээр бичихгүй. Элементийн дэвтэр дээр бичнэ. Тэгээ 100 хуудастай буюу 12 хуудастай дэвтэр дээр бичдэг. Тэгээд 12 хуудастай 20 ширхэг дэвтэр гинэ. Тий. 12 шугамтай болон элементийн яг дэвтэр. наадахаар чинь ингэж бүр наривчлаад авах шаардлага байхгүй 1-р ангийн. Яг багцаа авбал. Тий. Зургийн дэвтэр нэг байх хэрэгтэй юм байна. Зургийн дэвтэр байна. Гэтэ хуудсан салдгүй байх хэрэгтэй энэ гэж заасан байт юм байна. Дуу хөгжмийн хичээлд одоохондоо хараахан орохгүй учраас тэр мэрийг авах шаардлага байхгүй гэж үздэг. Дэвтрийн гялгар хавцс бас хэрэгтэй юм байна те. Бүх дэвтэртэй. Дэвтэр хавцлан, ном хавцлан, хавтас хэрэг болно. Номны хавц гэж байд юм уу те? Байд. Номын хавц гэж тусдаа байдаг. Тэгвэл дэвтрийн хавц, номны хавцын бас ингээд нэг 20 морийг авчаад болчих юм байна те. Номын хавц бол номынхын тоогоор авна шүү дээ. Ном нь нэг 20 морь хөрөхгүй л гүдэ те. Арайчгүй л гоо. Энэ жил нэг зүйл нь өөрчлөгдөж байгаа нь юу вэ гэхээр 1-р ангийн боловсролын яг ингээ бүтцэд нь өөрчлөлт оруулж байгаа юм байлээ. За. Агуулгыг нь өөрчилж байгаа гэсэн үг. За. Өмнөх жилүүдийн 1-р ангиуд бол маш их хичээлээр ингэж бүр баг зодж исэн гинэ. За. Тэгээд агуулга нь арай хүүхдүүдэд хүнддээд байна гэд ингээ бүр нэлээд олон жил бараг 4-5 жил яригдсан гинэ эн чинь бүр. Инх хамгааллын сайд боловсролын сайд байхдаа энэ ажлыг эхлүүлсэн юм байна. За агуулга дээр нь өөрчлөлт орно 1-р ангийнхан дээр тэгээд боловсролын сайдаас бууцсан штэ. Тэгсэн чинь зогссон гинэ. Тэгээ одоо буцаад сая боловсролын сайд томилогдонгууд энэ зогсоосон ажлаа үргэлжлүүлж байгаа юм байна. Тэгэнгүүт хамгийн түрүүнд 1-р ангийнхан энэ жилээс сурах бичиг нь өөрчлөгдөж байгаа, доторх агуулга нь өөрчлөгдөж байгаа. Сурагчдын нөгөө нэг сурах юу семестрийн хуваарлалт нь ч гэсэн өөрчлөгдөж байгаа юм байна. Семестрийн хуваарлалт тийм 4 удирдлагатай болж байгаа гэх мэтчлэн ингээл зохион байгуулалтуудыг хийгээл явж л байна л та. Форм аавна. Чи ер нь хаанаас авдیں۔ Юугаа хувцаа юу? Тий ер нь юмуудын ер нь авдаг байсан. Ер нь туршлага байна уу? Дэлгүүрээс л. Энэ нэг бас нэг нээлттэй үзэсгэлэн болдог биш үү? Нээлттэй үзэсгэлэн болно. Тэр нь ихтэй амар хэцүү билээ шүү дээ. Юу н? Битүү хүн байт юм. Тийм хүнтэй байгаа. Амар хэцүү. Хүнтэй тийм шүү дээ. Одоо ингэдیں۔ Хүүхдүүдийн цэцэрлэгийн сургуулийн бэлтгэлийг хийх гээд бид нар одоо бэлтдэг байхгүй. Айгуу сайн уу? 20-аас хоошоо бэлтдэг. Аргагүй шүү дээ хөрг юмтай. Орлого цалингаал бид нар чинь 7 сарын цалинг авчиад өөр юм тууцсан шүү дээ. Одоо 8 сарын цалинг хүлээхэр чинь 8 сарын 15 эсвэл 8 сарын сүүлийн 28. Тэгээ боолж өгвөл чадвал ингээ 20-наас өмнө бэлтчихмээр. Энэ байгууллагатай хүсэлт өгж болох уу? 8 сарын ихээр аммаар байна. Тэгээ байгууллагаас мөнгөтэй юу мөнгөгүй юу гэдэг нь шийдэгдэж явж штэ тий. Орлого нь орж ирэх. Тэгвэл хүн арай багтаа хахад авах юм бол ядахтаа өмсөж үзүүлээд нэг 50 амгалан шиг байж байгаа давах. Сургууль дээр гарцсан байт юм одоо. Гарцсан байгаа штэ. Бэлэн байгаа юу? Бэлэн байгаа.
Тэгээ дээрэс нь өөр үйлдвэрүүд сургуулийн дөрөв хувцсыг ингэж ойдог болсон байлээ. Сүүлд бас би урбан жинсийн дөрөв хувцсыг харсан. Урбан жинс дөрөв хувцтай маа бас. Дөрөв хувцс хийдэг. Ер нь дандаа нөгөө нэг юу хийдэг байсан юм. Хувийн сургуулийн дөрөв хувцсыг хийдэг байсан. Тэгсэн сүүлд болохоор энэ жилээс эхлээд улсын сургуулийн хүүхдүүдийн дөрөв хувцсыг хийж байгаа юм байна. Материал нь бүр шал өөр ингээд хүмүүс айгүй ам сайтай байлээ. Тэгэхээр би тэндээс үзнэ гэж бодлоо. Тэгэхгүй манайхны нөгөө нэг яриад идэг бас нэг эндийнх сайндаа гэсэн нэг юм 2-3 юм хилээдсэн юм байна. Өөлөө минь ч байна. Өөр чин гових хийдэг гэлөө. За нэг 2-3 нэг том ч байх вэ? Байнга хийдэг тийм юу хэлсэн юм манад. Тэгээ тэндээс нь очиж авсан чинь байхгүй. Айгу муу эс. Манай тэнүүнээч айгу хэцүү өмсөн байж магадгүй. Эрэгтэй хөхөд хэцүү. Тий, ер нь юмнууд нь айгу амархан яарсан. Тэгээ дээрэс нь хараа энэ улсын сургууль ингэдэм юм байна штэ. Тэр нэг сороочгийг өмсүүлт юм байна штэ. Заавал. Дотор нь өмсөн штэ. Хөөг сороочиг ингээд өмсүүлт юм байна. Заавал. Тий штэ. Поло өмсч болдгүй юм штэ. Болохгүй штэ. Come on. Одоо ингээд бодооч наадгаа. Энийг яриад байгаа байхгүй юу? Хүүхдүүд зүгээр баг Mac-таа нь явуулчих. Одоо нэг асандаа улсын сургуулийн ерөнхий боловсролын сургууль гэсэн бичгтээ поло подвол болон поло юм цамцнууд байгаа штэ тий. Зарим сургуулиуд бол зөвшөөрсөн. Зарим сургууль ерөнхийд нь зөвшөөрөөгүй байгаа байхгүй юу? Гэхдээ сургууль дотроо бол за болно гэдэг тийм поло уул байгаад байгаа тий. Бага. Полог дараа жилээс ярьж гинэ гэж яасан. Одоогоор яг ингэ шууд зөвшөөрсөн шүү гэдэг юм бол хэлээгүй. Уг нь яг намар хавар полотой баймаар байгаа байхгүй. Харин тий. Сороочтой байхаар манай хүү хараа хичээлээ тараад ирэхээр бүр ингээд үхээс наагур угаал амтаа орж байгаа байхгүй ингээд тэгээд яаж яхад амар ингээд тэр чинь ингээд жимбийлэх ёстой штэ. Хүүхдүүд яг л жимбийлэх штэ. Тэгээд ингээд ноороос нь юм явж байгаа юм чи. Харахаар бүр нүд талтармаар ёо. Тэгээд цэнхэр цамц цагаан цамц гэж сургууль болгоны л дотоод журам ямраас нь шалтгаалаад. Одоо ягаан цамц үсвэлмээр байгаа байхгүй. За ягаан нь ч цааш. Ягаан ч цааш. Гэтэ сургуульд орж байгаа хүүхдүүдийн бэлтгэл харьцангуй гайгүй болчдөг. Аха. Цэцэрлэгчим тэгээд ор хайж 5 ээлжи хурц хэрэгтэй штэ. Харин тэгдэг. Тэгэл за яг хөө тэр хэрэглэгдэхгүй инглээ гэж бодоход хувцас муужингуу дахиад нэг хүүхдийн хичээлийн бэлтгэл ер нь хэд орчин болох вэ? Нэг хүүхдийн хичээлийн яг бүр ингээд нэгдүгээр анги гэх юм бол бүх юмыг авч өгч шүү. За бүх юмыг авч өглөө гэж бодоход сая 500-ийн хооронд нэг хүүхдийн болох байх шүү. Нэгдүгээр анги тий. За яг бүх ингээд анги одоо нэг айлд одоо бүх анги л хүүхдүүд байгаа шүү дээ. 3 хүүхдтэй айл одоо жишээлбэл 4 сая май 3 сая майд бол хүрчих байгаа. 2-оос 3 сая хооронд аюу том бүр зайтай хэлээд шүү дээ 2-оос 3 сая гэхэд тэр чинь зарим хүн үнэтэй цүнх аавн зарим нь арай жоохон гайгүй цүнх аавн ч гэдэг юм. Цүнхийн бол өнгөрсөн жилийнх нь болгоно би бол. Том болохоор өөр болчих жаа юм да. Өөрсдийнх нь болгоно. Нэгдүгээр анги хүүхдүүд дээр алддаг зүйл нь эцэг эхчүүд өөрсдөө цүнхээ барихаа мэдхгүйгээр гой ганган нэг том цүнхнүүд аваад өгчдөг. Тэрийг тэгээ хэрэглэдэг үү? Ингээд зүгээр баг ингээд орхичдаг байхгүй юу? Тоглоом болгоод орхичж байгаа. Тэнгүүд багш нар яадаг вэ гэхээр тэр тусмаа улсын сургуулийн багш нар тийм том цүнхнүүдийг айлуулах битээ авч өг гэдэг. Тэр цүнхнүүд чинь эднэр чинь тусдаа ингээд цүнхээ тавих газар гэж байхгүй юу? Ширээнийхээ хажууд л үлгэн. Ширээнийхээ хажууд үлгэн зарим ширээнийхэн доогуур хийд юм байлээ. Тэгэхээр багтахгүй тэр. Яг манай үг нэгдүгээр ангид байхад тэгж юу гэжсэн бэхлээр цүнхийг багсгаа. Тэгвэл ширээнийхэн доогуур хийдэг багтахгүй байна. Тэгээ газар ингэж тавиад байна. Багсах энэ тий. Тэр чинь айгүй үнэтэй авсан шүү дээ би уулна тий. Уг нь бол айгүй үнэтэй авсан. Тий. Юу эргономик нуруунд тисвэртэй төвчээртэй юу. Үүрэнгүүд доороос амарж инта баг өргөж өгдөг гинэ. Тий баг нисдэг гэл нэг тиймэрхүү юм хэлээд авч байгаа шүү дээ. Зураг моргийн юугийн сүүлийн үеийн брэнд хүүхэлдэйн киноны зурагтай чи. Тий. Тэр нь ахаар илүү үнэтэй болдог чинь. Тий, тийм үнэтэй юм авчиж байгаа байхгүй. Тэгдэг. Гэхдээ одоо сарцсангуу гайг болж байгаа. Яг шинэ ээж аваад тэгж алддаг шүү. Яг хит үнэтэй болгоныг ингээд авах гадах шаардлага байхгүй шүү гэдгийг бас хэлмээр санагдчих. Яг тэгвэл энэ чинь нөгөө нэг хэрэглээ байхгүй юу? Хэрэглээндээ тохируулаад ингээд явчихж байгаа учраас хэрэглээ чинь юу яа тий? Шинэ цүнхч авсан. За форум дээр ярьчихъя л да. Үнэтэй форумч авсан, хямдхан форумч авсан. Дараагийн удирдалд солихоос өөр аргагүй болт. Ер нь бол. Тэгин. Тий. Тэгэхээр арай жоохон хямдхан форм авчвал нөгөөдгөө дахиад авахд асуудалгүй байгаа шүү дээ. Үнэтэй формоо дахин авах чинь бас ингээд татаамаар санагдах гэдэг байгаа байхгүй юу? Тэгээ материалыг нь харж үзэж байгаад хэрвээ материал застрал нь айтайхан байх юм бол урбан дээр гайгүй юм байна гинэ. Ой, урдаас ирдэг формууд айгүй ам сайтай байдаг. Ам сайтай байт юм бэлээ тийм. Би хаал үзээгүй. Бас үзэн гэж би бас Монголоо авдаг байсан дандаа. Тэгээ тэд нар амархан ноороогоод амархан бөөзрөөд мух болчих юм бэлээ. Тэгсэн чи харин урдаас ирдэг нь айгүй сайнтай. Чиний тэр хэлдэг урбан ч бас сонирхол татж байна.
За сонирхож үзнэ. Тэгнэ. 3 хүүхдийн бэлтгэл хангах хэрэгтэй байгаа. Яана одоо. За манайх чи 2 сургуультай нэг цэцэрлэгтэй бэлтгэл хангалт хийн. Уг нь бол бодоогүй биш бодсон зүйл нь юу вэ гэхээр урагшаагаараа бэлтгэл хийж тийм үү гэж бодсон. Харин тий. Наадах чи одоо ярмаар байна. Тий. Энэ нэг манай хэвлэл мэдээллийн салбарт ажилладаг нэг сэтгүүлч юм. За түр байж байгаарай. Бити олон юм яриад энэ чинь манай сонсогч холбогдож байна. Олон юм яриад байгаа. Би чамтай дахиж ярихгүй шүү. Байна уу? Ой. Манай сонсогч холбогдож штэ. Бид хоёрыг муудалцуулан байж орж ирлээ чи бүр. Яа, наса юу гэсэн бэ? Ярихгүй шүү гинөө. Би олон юм яриад гэсэн. Би олон юм яриад гинэ. За. Сая нөгөө нөхөж үдсэн чи яра мэдлээ. Тэгин. Уг нь шалгарсан юм биш те. Уул нь шалгарсан та. Тэгээ байхгүй. Сонгогдоогүй хасагдсан. Ямар үд юм бэ сонгогдохгүй байхаар хасагдахаар. Байна уу? Ой би энэ чи юуш дараагүй шүү. Ой. Оо би юм дараагүй шүү. Би ёстой юм дараагүй шүү энэ нараа. Ёстой алд юм байна. Шууд өөрөө салчлаа. За Нойко эргээ залгаарай. Энэ яач юу? Харин. Мэдгүй би чи өөрөө наа юм дахиад залгаж байна. Юм ярихгүй гэсэн мөлий би юм ярихгүй. Байж. Бэн үү? Оо бэн. За би салгаагүй шүү энэ чинээс. Харин юу болоод байна? Тий, чи л өөрөө салгачлаа сандраад ах шиг байна. Ганцаараа ярихыг хүсээд ах шиг байна өө. За. За Нойко хэдэн хүүхдийн хичээлийн бэлтгэл хангах гэж байна? 2 хүүхдтэйгээ бэлтэн өөрийгөө бэлтэн ахын би бодлоо. Өө чиний гэхдээ ажил эхлэх байгаа зү? Ажил эхлэхгүй. Хизэнээс эхлэхээ? Одоо 11-ээс эхэлнэ. Ирэх нэгтгэс юм биш үү те? 2 дахь юм уу? Саяар яг нөхөөрөө ажилтаа болоод нөгөө сайн маягийн бэлдээд өгч хоорно. Уцаараагүй өнгөрч. Хөөрхий. Уул нь бол ялагч бас нөгөө хоёроо өндөр болох боломж байлаа шүү дээ. Яг хүсдэг юм тий. Тий. Октод үлээ. Тий. Октод бас нэг тийм амар өндөр болохыг бол бас хүсдэг юм билий тий. Гүрээ манай ирч мэл хүсэн штэ. Хүсгөө. Юм л тийм. Надаас одоо болоод тийм байл үү. Надаас болоод. Намайг хараад өндөр болол гэж боддгийм үл үү. За Нойко хичээлийн бэлтгэлийн туршлагаасаа хуваалцаач. Ер нь хаагур бэлтжтэй юм бэ хичээлийнхэн бэлтгэлийг? Өмнө нь яг цагийн туршлагаж бэлддэг байсан айгүй хэцүү байдаг байсан. Хэцүү яах вэ? Нэг доор нөгөө нэг гинт юм бэлтгэж айгүй зардалтай юм шиг. Тэгээд дээрэс нь айгүй хүн ам ихтэй те хүн ихтэй. Тийштэй. Тэгээ одоо болохоор ерөнхийдөө нөгөө баг багаар тэгэл хэрэгтэйнүүд нь гайгүй бэлддэг болсон. За дээрээс нь манай ирч маш том болчихороо хэрэглээнүүд нь зөвхөн яг л дэвтрэн дуусчдаггүй бол бусдаараа юмнуудаа нэлээд гайгүй хамтаа хэрэглэдэг болсон учраас чүнх мөхийн ингээд авч өгөхгүй байх юм шүү дээ. Тэгээ яг хэрэг одоо цөнгөн бүр будаа олчих бол за би нэг зарим нь бүр будаа олсон цүнхөө үүрдэг модтой юм байл л шүү дээ. Бас тэгж байгаа. Тий. Тэгэхээр бас харьцангуй гайгүй болчиход байгаа юм. Одоо болохоор тэгэхээр юу гэх дэвтэр тэгэл нэг форм тиймэрхүү юм бэлтгэх юм уу? Тэгээ форматын тайпгүй байна лээ. Гэхдээ ер нь юм бэлтгэх юм уу? Өсөөгүй юм уу? Хүүхдүүд чинь дэвтрэл бэлдэж шүү дээ. Харин өсөөгүй наа. Санийхтэй хэрэгсэн. Тэгээ гайгүй л бахал та бас тий том болцсон хүмүүс болохоор. Яг нэг форматын жоохон анх яг авахтаа заах нэг 2 жилийн өмнө чинь гэдэг ч юм уу. Зөв. Яг манай үеийн ээж мөн шүү яг. Ингэж л бодох ёстой. Тэгэхгүй л чинь тэр олон формыг одоо хаягтай юм чи хаяхгүй байлтай юм чи. Тэгээд яадын одоо юпг аавна өмд бас аавна тий. Гэхдээ чиндээ одоо чинь бүх юм камера гэдэг болсон болохоор биеийн камерын хаслаар за формын хаслууд фотошкын самцсан гэдэг тэгээд нэг удаа ялж явах гэж 2 ялж явахыг авна маам гэл нэг. Ер нь бол яг авах юм бол нэлийн зарцтай байдаг шүү. Тэгдэг харин. Энэ жил хэдийг төсөлчөөд байна Нойко? Төсөлсөн гайгүй сая бас нэг жоох юмнуудаа цуглуулсан. Тэгээ одоо бол яг л тухайн жилийнхаа хэрэгцээний эхний нэг 12 сар хүртэлх нэг дэвтрүүдийг аваад тэгэл болчихно. Гэтэ нэг эхэлсэн байхад тэгээ явчтiin тий. Эхлүүлэх гэж. Одоо тэгээд охин хүүхдэд бол теркомерко гэдээ бас зөндөөл юм бэлтгэл өгдөг тий. Тэр бол өстэй байнгын хэрэглээ. Хичнээн нэг ах хоёр Нойко нэг нөгөө хэлвэл.
Нин угууч байх вэ? Үгүй тэрийг бол Amazon дээр тэрхгоогоос ихсүүлээд бол чинь сар сараар ялтдаггүй хэрэглээ. Сар сараар нь авчих юм тий. Хин Nike-гийн баг нь хэдтэй лээ? Одоо 12 болчихж байна. 12 хүрс. Тэгэхээр эдгээр насны хүүхдүүд чинь өөрсдөө бараг Nike-го сонголтоо хийгээд за би дараа нь авчнаа гэ ингээ авчиж байгаа байхгүй. Томорчж байгаа учраас. Амар юм байна тий. Яг ихтэй хүүхдүүд шиг шүү дээ. Ер нь бол өмнөх жилүүдэд бол нэг өдөртөө нэг Nike байхгүй бол орж ирж шин. Айр тэгдий харинаад болчих. Халаачаад ирсэн юм уу гэхээр үгүй тэгэл волейбол тоглож идлөө тэгэл гэдэлтэй ингээл тэр бол нэг байнгын хэрэглээний одоо нэг болчихж байгаа болохоор нэгэн ширтэг гэх юм уу тэдэн сартаа гэх юм уу тийм ерөөсөд тооцоо байхгүй. Nike нэг юм урагшаа явж хичээлийн бэлтгэлээ хангадаг тийм юм байд юм байна. Тийм юм үзсэн үү? Тийм биш. Гинт сэтэрсэн. Чи явж ийсэн үү? Явж шүү яг. За яагаад инээгээд тэр нь тийм винэттэйсэн юм? Тэнийгээ Яа, хөлөө явдаг биш үү? Өөрийнхөө чигсэн тэгж хэлбэлдэг лээс. Урагшаа бүр яваад. Тийм. Хэдэн жил яв? Хэдэн жил ганцхан 8-нд яв? Нэг тэгээд дондаа ingөрсөл барыг гисэн баг шүү. Бүр нэг тийм зүгээр нэг сүлдээ жинхэнэ төрөний ярьдаг шиг дадлал болсон тий. За нэг одоо явчаад ирэх даа гэж ингэдэг болсон. Пүүх, бүртгэлээ юу. Нэг тэнийг тийм тий. Нэг тэнийг нэг л жоохон Яоцгүй байна. Одоо битээр одоо явах гээд байгаад бодоод байгаа штэ. Тэр чи одоо өнөөдөр ингээ гараа явах гэж. Бараг яв юм аа гэсэн бодол байгаад байгаа. Тэгэд нэг тэнийг байна уу? Тэгэхгүй. Одоо ч Монголд бүх юм байдаг болсон болохоор гээшин одоо бүх юм байдаг гэх мангар юм шиг тэгэл. Үгүй юу гэж байгаа юм бэ? Үний хувьд ялгаа гарахгүй юу? Хүүхдүүдийг гадаад явж үзүүлээ л да. Үний хувьд ялгаа гарахгүй мó Nike? Надад гэнэ ялгаагүй л одоо санагддаг болчиход байгаа шүү. Эндээсээ бэлтчихээ дөө. Ажил гаргаад тийм бүр ингээл цэц мөрөөл ёо. Йоо. Өмнөөс нь ядраад идэг нэ. Бүр дээрээ наа баг байхад бол би дандаа яг ээж нөгөө дандаа ирээ явдаг гэж аахгүй урагшаа явдаг ажилтай. Удалдааны мэрэгчлэн болохоор тэгэл тэр үедээ айгүйх аав ээжтэй юм цэглүүлэл өвчтгөөс чи хөтлөө баярлаа. Гадаадаас юм авчирч байгаа юм. Гадаад л юм чин. Тийштэй гадаад штэ арайчтэй. Тэгээс амар баярлдаг юм зүйлтэй тэгээд мэдгүй. Томсны дээр бол сар 2-оор нь хог яах гэж сүлжүүлсэн гэж бодох шиг тийм болчиход байгаа. Яана битэрий бүр явах гэж байгаа чи хүсэл зоригыг бүр унтраагаа ажиллаа бүр. Уцын дасвал бүр инээд хаалдаж малдаад. Ой яа. шоолоод нь штэ бүр. Гойдсон л та. Чи сая аялж байхдаа бас яагаагүй юу? Сонирхоогүй юу? Юм жоохон авч маваагүй юу? Тэгэл ер нь Монгол яг шамтхны авч шамтхан. Аха. Тэстэй Энэ Nike бүрдтэй муугаа чийл болчихжээ тий. Юу? Юма бэлцэн. Яахтай тэгэл. Нөө хүүхдүүд нь томорчхоор Хүүхдүүд нь томорчхоор бүр ингээд томорсон болохоор нөгөө хэрэглэн багчихгүй юу арай. Тэгж байгаа. Арай тухтай болчихж байгаа. Битэр чи уг нь айгүй тухтай байжсэн гинт одоо тухгүй нэгдүгээр ангийн хүүхдүүдтэй болцгаацсан байхгүй. Тэгвэл авдагтай тэгээд танаас нь заавал шаарддаг юм чинь зөндөө байгаа юм чинь тэгээд. Харин тий. Тэгэхээр битэр уршаа явчих уу? Чи шоолохгүй байгаа сте. За баярлалаа Nike. За баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Үгүй сая уг нь сэдвүүн арай өөр юм байгаа. Үгүй зөв штэ наа чин зөв. Жилийн бэлтгэлээсэн байхгүй. Үгүй сэдвүүн өөр байсан гэснээс хаагур ойлов Nike. Зүгээр. Би зүгээр ийш тийш олоо яваг зүгээр Тайван л явсан. За. Жохон удах шиг басна 10 хонсноо. Тэрнээс их болсон. Бүгдээр явбо. Хоёр охин мохноо дагуулад. Гэтэ Тайван ч бас зөндөө үзэх гэж хэрэгтэй. Би одоо хоёр ч удаа яваад ирнэ л дуусах болохгүй гэдэг юм байна. Тийм л дээ ойлгомжтой тий. 12 хоног одоо нэг сар ер нь сар байсан ч ер нь баг хэцүү л бах та. Тий. Сар дотор амжихгүй би одоо хоёр удаа явахдаа хоёрын дээр нь тиймэрхүү хугацаад явлаа. Тэгээд
амжихгүй. Өдөр болгон яваад байгаа юм бүр ядарчлаа яваад байгаа юм амжихгүй. Халуун байсан уу нэр амар халуун байсан уу? Тэгсэн. Яг ихт дээрээс нас тусч байгаа юм шиг байт юм лээ. За бид нар яг та нар явсан чинь дараа Монгол улс айгуу сайн харж амжижсэн шүү. Бензиний дуусгаад. Харин гэсэн биш танаа дуусгаад Тэгсэн. ирсэн. Өстөө тэгсэн шүү. За баярлаа. Баярлаа Нако. За, том өрөө үргэлжилж байна. Том өрөө үргэлжилж байна. Бид нар өнөөдөр том өрөөндөө хүүхдийн хичээлийн бэлтгэл гэсэн сэдвээр ярилцаж байна. Та бүхэн холбогдоод яг Нако шиг ингээ өөрийнхөө үзэл бодлыг солилцохыг хүсвэл 9986 1045 дугаар руу залгаарай. 9986 1045. Миний яриаг сонсохыг хүсэхгүй байгаа гэсэн учраас сонсогч та бүхэн минь холбогдож Эркатай ярьж өгөөрэй. Тэгээрээ. Тий. Хүн холбогдож байна. Хүн холбогдож шүү. Дугаа чи. Ер нь дүрсийн чалга олгочооч шиг зүгээр. Яна өглөөний минь. Бадөө өглөөний минь. За өглөөний минь хүүшээ. Ямар сайн хүн бэ? Сайхан наадсан уу? Сайхан амарсан уу? Сайхан наадцгаснаа. Сайхан наадсан шүү. Сайхан аялв уу? Сайхан аяллаа. За хаагур хөдөө гадааг бол одоо дуусгаа байлгүй дээ. Дуусгасан. Энэ бензиний хомсдлын гол буруут нь өөр өмнө үү? Оролцсон. Энээр ихлээд хүүшээ төгссөн хүнийг хайгаад байлээ. Тэгжээлээ. Харин тэгсэн байж тээ. Харин тэгсэн бай. Хоёрын төвчөн дээр зогсож илээ. Хаяа. Тэгнь. За энхүш хичээлийн бэлтгэл хичнээн хүүхдэд хангах гэж байна. 3 хүүхдэд хангадаг. За хэдэн насны? Том нь 9-р анги. Манай том хүн 9-р анги байхгүй. Тэгэхээр баг нь дунд нь одоо 6-р анги. Баг нь бол жоохон цэцэрлэгийнх. Цэцэрлэгийнх. Цэцэрлэгийн хүүхэд бол нилээ их юм бэлдүүлнэ. Тэгтээ. Нөгөө нэг ер нь нөгөө нэг одоо нөгөө цэцэрлэгүүд чинь тэгдэг болсон шүү дээ. Нөгөө нэг жилийнх нь ямиг шууд нэг авчдаг гэсэн сар. Тий, тэгдэг болсон. Нөгөө хувааж биш үү? Хувааж авахгүй шүү дээ. Нэг авдаг болсон. Хувааж авахгүй, нэг авдаг болсон. Тэгэн гутаа нөгөө одоо энэ гадуур заргаж байгаа хичээлийн энэ төр чинь нөгөө цэцэрлэгийн багцгаа bijдэг байхгүй. Яг бүтэн нөгөө яг тэр нэхэдэд юмнууд ингээд. Нэг дор ингээд. Тэрийг аваад болоо. Тэр нь ямар үдээ үдээ? Тэгээд зах зээлийн ханшаа гэдэг баг шүү. Энэ жил арай жоохон өссөн байгаа. Өссөн баг. Баг нь 200 эд мэдээс эхлээд идэг гэсэн баг шүү. Тэгээд инхүү зөвхөн энэ бол зөвхөн нэг хэрэглэгдэхүүнүүд нь тий? Хэрэглэгдэх. Хувц бол тустай үстэй. Энэ чинь зөвхөн юу юм бичгийн хэрэгсэл гэсэн үг. Тий, нойлын цаас бичгийн хэрэглэл салбитик тэгээ санитол гэдэг нэг иймэрхүү жижиг юм байна. Зөв. Багц болчихдог шүү. Хувц сонор бол бас хөөрхөн эдэн цаас өрнөж. Өрнө. Одоо тэгээд нөгөө том хүүхдүүдээ бол охин банд хоёроо зүгээр өөрийн явуулчихдаг шүү дээ. Тэгэхгүй л намраа тэр нам. Ингээд юм ингээд аавна шүү дээ. Одоо за ингээд хамт яваад авангууд үзэл бодлын зөрчилдөөн донд ороод тест аюултай. За нэг лангуунаас нэг дэлгүүрийн хаалгаар ороод нөгөө чинь нэг би нэг айтайхан би ч ингээд харж байгаа материал энтрийг харж байгаа шүү дээ. За энэ арай ядч нэг даав юм байна, хүнд даав юм байна, харшил өвчгөрг юм байна, нилонг юм байна гэл ингээд иймэрхүү юм харж байгаа. Нөгөө хүмүүст ч тэр хамаагүй байхгүй юу? Тий. Заагвар тий. Тэгэн гот чинь аль нь гоё харагдах уу? Материал нь онцгүй байна. Яах ядаж энэ дээр чинь хараа. Ядаж л энэ чинь угаалт авдаг материал нь арай өөр гэл эхлэн гот чинь яа өөр хүмүүс натгаа гэл дараал гараа явчих. За тэгээд хүмүүс яана. Муудалтай нэ. За тэгээ нэг 2 цаг дэлгүүр хэсэг ажлыг яг 8 цаг үргэлжлүүлсэн шүү дээ. Тэр шалтгаанаас ч юм болж. Тэгж ер нь тийм сэтгэл болон бие махын тарчлан донд явж ирснээс зүгээр өөртөө явуулсан баг санаа амар. Тий. Одоо танаа охин ч бол 6 дахь анги юм байна шүү дээ, тий? 9 дугаар анги. Том нь охин юм уу, тий? Тэгвэл бүр аргагүй юм байна л да. 9-р ангийн тэр том охин битэл сая нөгөө бэлтгэл манай охин төгсөж байгаа байхгүй юу? Хүү бол асуудалгүй байгаа шүү дээ. Охин сая бэлтгэлээ төгссөн чи битээр нэг 2 ээлжийн хувцас авахгүй 4 цаг дэлгүүрт хэрэлцсэн. Авахгүй гэдэг байгаа шүү дээ. Үгүй би наач надад таалагдахгүй байна гэл ингээд сууж байгаа юм чинь. Ингээд тэгэхээр чи одоо 9-р ангийн охин бол тэгж хэлвэл яана уучлаа надад таалахгүй булан эргээ явж байгаа нь их юм. Инхүүш ер нь одоо төсөөлцсөн байгаа юу? Тэд орчим зарцуулан даадар гэдэг. Тий, яг нөгөө нэг ер нь бол ингээд нөгөө 7 сар гаргаад баг нэмэн ингээд авчдээ хувц сонирын. Одоо нэг ингээд явалтандаа ч юм уу нэг дэлгүүр хэсгүй ер нь тэр хичээлдээ энийг өмснөгээ тооцоолоод авчих юм уу гэдэг ингэж байгаа авчдээ. Тэгэхээр зэрэг нөгөө
аюугаа амар би чи нөгөө айлын ганцхан хөлт болохоор ер нь охинтойгоо амар найзууд шиг бүр багасаа л яг нөгөө надад ингээл төрсэн цагаас хойш хамгийн том төвшиг шиг санагддаг байсан болохоор яг нөгөө найзууд шиг. Тийм гот нөгөө нэг за нэг энд юм болцсон биш үү чи нэг очиод үчих юм өөхөө гэдэг юм өдөж үлдчихээд за энэ таалагдчих нэг гот ингээд баг багаар нь ахуулчихдаг байхгүй. Тийм гот одоо том хөлт чи нөгөө 9 сард ингээд орчингууд нэг хайхтар тийм хувцсны хэрэглээ гэж нэхэд ахгүй баамар. Дээрээс нь тий манай хоёр их нөгөө Кембриж хөтөлбөртөө сургууль явдаг. Тэднийх чинь нөгөө Монгол форм өмсдөггүй. Поло өмсдөг байхгүй. Тийм болохоор нөгөө биеийн тамирын хувцас поло гэдэг дөрөв төс бүх юм нөгөө хөтөлбөрөн дээр нь шингээд ороод ирсэн. Тэгэхээр тий момных нь бүх юм нь тэгвэл юм бэлтгэд бас их босгохтой юм байна тийм бай. Тэгэхээр айгүй амар ном. Яг нөгөө бүк зэг юмнаар орж нөгөө Монгол ном бидэн штэ. Тэрийг нь одоо 8 сарын 25-ны дотор захиалахгүй бол тасарчаад манай монголч юм тасардаг нэг одоо баруун нэрээ бүктайгаа сурах чиг тэг сондгоогоор захиалах нь хол. Харин тэгчмээр л байна штэ. Манай хүү харин өнгөрсөн жилийнхаа сургуулийн хичээлийн хэрэглийг нөгөө номыг захиалаад авч чадахгүй байсаар байгаа сая одоо орох гэж байгаа ангийнх нь номыг ирлээ шүү дээ. Тийм утгагүй. Харин тийм яахын одоо тийм байлээ харин. Тэгэхээр одоо бүр ингээд одоо номын захиал одоо баг ингээд оройтгож байгаа. Одоо л гэж захиалахгүй бол яг хичээл эхлэн гот ном нь ирдэг. Аа. За ёстой тэрийг наадах ч ёстой шинэ мэдээлэл байна. Би одоо их тэртээ очиж уулзгалс ярихгүй бол. Юу, инхүүш ийм балаа юм хэрэгжүүлж үзв үү? Урагшаа явж үзв үү? Хүүхдийн хичээлийн бэлтгэл хангах гэж. Явсан. Өмнөхөд жишгийг дагаж шүү. Тэгснэ. Явсан гэ инээгээд энэ ямар юм бэ? Гэхдээ яг одоо очил харахаар өргөдмөр тийш харин хүүхдээ чи ирсэн Монгол тийш харин. Гэхдээ яг угаасаа яг Монголд байгаа юм шиг лээдэж шүү. Хүл базнаас тэгэл явж идэв шүү. Яана яг тгий шүү яана нэрээ. Тэгэл нэг ядж байгаад нэг Монгол хаалны газарт оронгууд битэн хүүхдээ жирсэн Монгол. Их явдаг шүү. Хөө охиноо жоохон бахад чирэл явдаг. Химэл гарах уу нэрээ тэндээс? Яг нөгөө нэг юунаас л хамаардаг. Авж байгаа юмнаас тэр урд чинь бас нөгөө нэг зэрэглэлтэй шүү. Тий. Сайн нь бас жоохон үнэтэй талдаа тий. Тэгээ жоохон бас нэг чанарын удаад гайгүй юм аавал ирнэ ялгаагүй. Гэтэ би одоо сүүлийн 2 жил нэг ийм зарчим баримталж ажиллаж байгаа. За. Манай охин нөгөө нэг хятад англи хэлтэй байхгүй юу? Тийм гот нэг хятадтай нөгөө дээли нөгөөдг нь ямар юм бэлээ бас нэг 2 тийм нэг гайгүй бичиг хэргийн гайгүй брэнд дээ шүү дээ. Яг амар брэнд шүү. Гэхдээ нөгөө нэг Монголд ер нь хамгийн сайн байдаг. Тий. Айгу харагдаад байдаг тий. Тэгээ ер нь дээлигийн бал малнууд чинь бас дотроо гайтай гайгуугээ байгаа л да. Гайгуу нь бол гайгүй байхгүй юу? Тэгэхээр зэрэг нөгөө дээлигийнх нь өөрийн үйлдвэр чинь өөрөө захиалга авдаг байхгүй юу? За байж байгаа хаанаас? 2 жил онлайнаар авдаг байхгүй юу? За. Сүүлийн 2 жил яг тэр нөгөө дээлигийн өөрийнх нь үйлдвэрлэлөө холбогдоод үйлдвэрээс нь захиалсан. Хилнийхэн боломжийг ашигласан ба штэ. Тийм. Тэгэнгүүт нөгөө тэр чинь бас эртгэн захиалахгүй бол эргэж сар болдог байхгүй юу? Тийм болохоор би 7 сарын 20, 20, 23, 25 гэж ер нь захиалчихдээ. Тэгэхээр яг нэг 8 сарын 17-8-аар. Үзгэн балны асуудал бол нам болчих нь шүү дээ, тий? Тэр чинь ганц үзгэн бал биш. Өнгийн цаас гэдэг бүх төрлөө хийж. За. Ерөөсөө яг нөгөө дээлигээс нь бүх бал харандаа шугам юу гэдэг тий бүх юмыг захиалцдаг. Туршлага аа? Тий, тэгэнгүүтээ нөгөө нэг захиалгахдаа нөгөө нэг шойр ширхгээр нь ирэхээр бас хичнээн үйлдвэрийнх ч гэсэн бас жоохон үнэтэйдэх гэдэг байхгүй юу? Тэгэнгүүт нь ер нь нөгөө айл болох жилийнх нь хэрэгцээ гэж тооцоод захиалж байгууд бараг худлаа айлдаг хүнд нэрээ эндээс нэг хүний хүүхдээ бэлдэх юмар бараг хүүхдийн жил хэрэгцээ аав шүү. Юу гой. Ер нь айгүй амар санагдаад идэг шүү. Тэгэхээр нөгөө бас нөгөө одоо ч онлайн захиалга онлайн юмнууд аягүй болчиход байна шүү дээ. Тэгэхээр тэрийг ашиглаад зүгээр нэг ирээн дээрээс биш тэгэж авбал бас ер нь зүгээр санагдаад байна. Зүг. Наачс тоо гой санаа. Тэр ч одоо энэ ч одоо яг би ч захиалахгүй энэ ч маа нөхөр охинтойгоо захиалчихдээ. Тэгээ хоёулаа зэрэгцэн сууж байгаа л сайт руу н орж байгаа л тэгээд захиалаад авчдаг. Яг нодлон анх хэрэгжүүлж үзсэн. Ер нь бол айгүй зүгээрсэн. Би 4 энэ жил одоо сая захиалсан уу? Захиалсан 7 сарын 27-нд захиалсан баха. За одоо гой. Удахгүй ирчихнэ шүү. Өстой гоё арга байна. Тэгэнгүүт нөгөө одоо нодлон гэхэд чинь би нодлон анх туршиж үзсэн байхгүй юу. Тэгээд нөгөө манай нөхрийн ажлын газрын хүн тэгж авдаг гэд. Тэгээ энэ айгүй аятайх юм хойлоо энийг нэг хэрэгжүүлээд үзье гэ. Тэгээ нодлон үзсэн чинь зэрэг би нодлон 4 сар бараг хичээл амлал 4 сарын 20-д болтол. Ерөөсө бал харандаа шугам гэж юм ерөөсө эндээс үнэлээгүй. Зөвхөн дэвтэр л авсан. Дэвтэр бол онцгүй байлаа. Онцгүй дэвтэр гэдэг. Эндээсээ харж үзэж байрж авсан дээр л үү дээ. Улаанбаатар принтингээс өөр
Тий нөгөө нэг ах юм бэдгүй юм байл. ногоон судалтай цэгэрдүү тэмдэр өгдөг штэ тий. Ерөөсө тэр бол та гарах юм байдгүй юм билээ. Тэгээд дэвтэр дээр фейлдсэн. Тэгээд тэр нэг ханзны дэвтэр бас захиалж авсан чинь тэрэн дээр фейлдсэн. Тэр жоохон сонин ирсэн. Одоо нөгөө өөр ирдэг юм билээ. Чи нөгөө нэг одоо манай монголчууд болохоор нөгөө нэг юм харандаагаар бичүүлээ. Тэгээд нөгөө балаар бичүүлчихэж байгаа шүү дээ. Хятад бас арай өөр байж магадгүй юм шиг үлээ. Цаас нь ингээд нөгөө харшаага арай өөр ингээд нэвчээж байгаа юм шиг сонирн байгаа гэдэг. За энэ бол онцгүй мэн гэж бодсон. Оо за гоё туршлага байна. Ямар сайт гэсэн бэ? Яна. Нөхрөөс асууж аваад нэг холбогдож хэлж өгье. Тэгээд 7 хоногийн даваа харагт хэдүүлээ холбогдоод энэ сайтаа ярьж тэгвэл бид хоёр уршаа явах боллоо. Боллоо шууд захиалч. Уршаа явал төмний доог болох юм шиг байна. Ямар ч гэсэн нэг хоёр эмэгтэй лав инээх юм байна. Яасан хоёр явсан уу гэдэг. Ер нь нөгөө нэг юм байлээ. Доог болохоос гадна нөгөө нэг явж байгаа замын зардал. Тэгээд тэр хүн чинь нөгөө очиод идэж уух, тэгээ ундаж хөвтөх зардал гэж байгаа шүү дээ. Тэгнь. Тэр зардал чинь шингээд ирэхээр ёр нэх яа. Дүндээ дүн болчихж байгаа. Тийм. Бүр нь яалгааг болчихсон. Одоо манай кейстер бол ийм амар юм болчиход байгаа байхгүй юм хүүшээ. Манай эхнэр нөгөө нэг ажил нь эхэлсэн нөгөө нэг барилгын салбар чинь одоо 100 амарддаг байхгүй юу? Тэгэхээр би авч явах хэрэгтэй болчиход байгаа байхгүй юу? 3 хүүхдээ. Гэтэ гайгүй шүү дээ. Дойсон дээр үстэй. Танаа 3 ч болоод гайгүй шүү дээ. Манай 3 гэхдээ 2 нь бол өөрсдөө сонгоо явчихна. Тэгнь. Тэр багтаагаал би үүлээ үзэн л дээ. Тэгээ хамгийн гол нь тэнд чи очиод тэгээд тэр олон дунд төөрчгүй гэж бас санаа зовсон юм уу? Төөрхөл гайгүй шүү дээ. Тэр янз янз юм сонсогдохоор би бол буудалд орсохдоо хүртэл айдсан шүү дээ. Сэгдэг. Одоо тэгэл шүн унтчаад хаалга онгоолгоод хажуугаас хүүхд юм наваа авчихсан байл. Би хаанаас яах юм бэ? Ваа ямар амар юм ярьд юм би. Тэгээ дээр нь хүчлээд унтдаг шүү гэж. Тэгээ ирээн гэхгүйгээр одоо ингээд Тайланд, Майланд руу хүмүүсээ дагуул явахаараа хүртэл бас асуудалтай. Ер нь айдсан шүү дээ. Яна унтаад босоод ирсэн чаваач. Яг нэг манай охин нэг аавынхаа талыг дуурайгаад нүд хөмсөг амар сайтай байхгүй юу? Ер нь нэлээд царайлагдaltaй байхгүй юу? Тана миний хоёр маа үг яах вэ те тэгээд байгааг наавал төссөн. Манай охин ингээд харсан хүн болов ямар царайлаг ингээд. За болж үзье күшээ юу гэж аа энэ ч одоо. Тэгэн гот чинь ингээд гадаад мододоор давуулаад явна. Тэгээ яачаад нөө өгчөө юм шиг цогцолсон цаан тэрэг таахгүй юу? Тэгээд нөгөө гадаад мододоор гар ингээд давуулаад ингээд гадуур ингээд явахаар хүмүүс нэг айгүй хараад идэг байхгүй юу? Амар шохорхож харах нь шүү дээ. Тий, ингээд ер нь ингээд жоохон тийм хорнуудаар хараад идэг. Тэгээ манай хүн чинь өндөр намайг би чинь намхан шүү дээ. Манай хүн чинь одоо 170 71 гэдэг өндөр. Оо тийм байна. Бүх юм бүрдсэн юм байна тий. Амар урт хөлтэй. Оо. Загвар номер өмсдөг байсан. Охноо үлдээгээд хүүгүүд аваамаар юм шүү дээ. Би чинь ганц согоотой. Тийм байна. Тийм байна. Юу нь бол боддоо шүү дээ нөө бурхан ээж аавын хүслийг дутуу хүүхдэд нь өгдөг гэж. Яг миний нөгөө дутуу бүх юм миний өгдөг юм даа. Яста гоё тий. Тийм байна. Яста гоё юм байна. За одоо алган дээрээ бөөцөлөхөөс аргагүй юм байна да. Туршлагаасаа бас хуваалцсан инхүүштэй баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр жоохон айгаад идэх юм аа. Тийм байна. Айх юм байна. Айхаас өөр аргагүй юм байна чи одоо. Тэгээ би бас боддоо нөгөө жирэмсэн охтуудтай хэлмэр санагдаад идэв. Ер нь бол нөгөө жирэмсэн бахта хөөхөн хөө айгүй харж байгаарэ. Тэгэхээр хөөхөн төрдөг гэж үгэн байж магадгүй юм шиг. Би нөгөө миний сод туяаг амар хардаг байсан байхгүй юу? Тэгээд нөгөө ерөөсөн орны хааж зургийн тавьчихдаг. Өдөр болгон содтой шиг хөөх охин гарвал гэж боддог байсан байхгүй юу? Тэгсэн чинь манай охин яг содтой шиг юм чүт дэлтэн чигтэй амар том давхраатай алганагтай. Тэгээ ингээд инээхээр ингээд яг хацран дээр биш хэрнээ яг тэр уруулынхаа дээдлэлт гэж хоёр хацсан хогоодог. За надрахуул юм байна. Амар төвтэй. Инхүү шиг ярьсан чи гинт санаанд орчлоо. Би бас уршаа муршаа явахаас айгаад юм аа. Би ч нэ өөрөө амар гоё залуу болохоор гэж бодлоо. За баяр. Энэ яруу өөр тийш явчлаа. Баярлалаа инхүүшээ. За баярлалаа. За баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Аха. Том өрөө цэнгэл нэвтрүүлгийн маань дуусах цагаал хэдийн болчихсон байна. Ер нь тэгээд Монголоос ч нөө хаанаас ч хамаагүй бид хэдийн бас л нөгөө энэ их ажил бол эхэлж байна. Тэгэхээр цагийн хулгалгүйгээр наахан бас миний гоцлон бити яриад байгаа бодоорой манайхаа гэж хэлье. Тэгээд нэвтрүүлгийн төгсгөлд бас түрүүн хүргэжсэн нэг мэдээллийг хүргэе. Шинхан төв Монголиа 2026 гээд Монгол улсад анх удаа зохион байгуулж байгаа соёл урлагийн наадамд бас та бүхнийг урьж байна. Арийнхын дууг багсгая ёо. Багсах юм уу? Тэгье. Багсыг хэр нэмэх юм? Онцлог хөтөлбөрүүд нь гэвэл Super Rock Model Contest, за K-pop
K-pop дууны чиглэлээр K-pop бүжгийн тэмцээн. чиглэлээр Шинхан их сургуулийн соёлын тоглолт шагнал гардуулах ёслол гэсэн ийм хөтөлбөрүүд болох юм байна. 2026 оны 8 дугаар сарын 7 буюу өнөөдрөөс 8 дугаар сарын 9 буюу нэм гарыг хүртэл болно. Байршил нь 7-8-нд бол их засаг их сургууль дээр юм байна. Харин 9-нд Сүхбаатарын талбайд 17 цагаас болох нэ. Тэгэхээр Солонгос Монголын соёлын солилцоог мэдрээд залуусын авьяас чадварыг нэгэн тайзнаас мэдэрч харж магадгүй өөрөө нэг хэсэг нь болохыг хүсэх юм бол та бүхэн яг энэ талаарх мэдээллийг дэлгэрэнгүй мэдээллийг нь Шинхан төв Монголиа 2026 гээд хайгаад үзээрэй Facebook дээр. Тэгэхээр гараад ирнэ шүү. За радиогийн 2 дугаар студид Эрка, Заяа, Эрдэнэ инх цай байла. Бидэнтэй хамтдаа байсан сонсогч танд баярлалаа. Бидний ярилцсан энэ сэдвийг ямар сүртэй тавьчихсан те. Энэ сэдвийг гоё тавьсан гоостой. Та бас гэртээ ярилцах байхаа гэж угаасаа яриад эхэлсэн байхаа гэж бодож байна. Дараагийн дугаараараа уулзтлаа. Түр баяртай. Сайхан амраарай. Амралтын өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Ямар сони юм бэ? За хэлж мэдэхгүй юм байна. Наа чин болж штэ. За эсвэл би л авилж мэдэхгүй шүү. Тимэти нэрэ тийм те. Ямар ч чөлөөтэй өрнөх газар бол Томор. Гэр бүлийн радиогийн том урганд цуглацгаая. Байнда туссан шилмэс сум мэд бид